Сайн байцгаана уу? Бодлын эзэн подкаст эхэлж байна. За сүүлийн 1 сар подкаст юусоо хийсэнгүй. Энэ хугацаанд маш их үйлдэл, өрнөлттэй, үүдэл явдалтай, нүүдэл суудалтай 1 сар өнгөрлөө тий. Тэгээ энэ талаар тайлгнах гад юу болов? За ер нь бол нэгэн л божинсан үйл явдлаар бүр үнэхээр их өрнөл ихтэй. Энэ донд ингээд баг подкаст хийх завгүй, сургалт авах боломжгүй. Тэгээ тийм 1 сарын хугацаа өрнөлөө. Тэгээд ерөөхдөө манайхан чинь манай сургалтыг төгсөж байгаа. Тэгээд одоо манай эрхчлөө гэдэг юм нөхөрлөлийн нэгдлээдэг. Тэгээд энэ нэгдэл дотор байгаа яг энэ сургалтанд суусан өөрхөнтэй дотор ертөнц гэж яриад байгаа өөрийн одоо сүнсэн дотор орших тэр их агуу ертөнц рүү орсон тэрнийхээ ингээд дээжээс нь мэдрэмжүүдийг ингээд амьдрал руугаа буулгаад одоо өөрсдийнх нь дотоод өгдлүүдийг ингээд гадагш нь ингээд гаргаж сурах гад. За энийг чи их олон янзаар хийдгэлтэй хиндэ бид нар чи ингээд зүгээр ухамсараараа өөрсдийнхээ дотоод ертөнцийг ингээд тэмтэрччихэд за би одоо дээд өгдөл маань ийм зорилго өгдөлтэй юм байна. Чадвар чадамж маань ийм юм байна. Бусдад одоо хүмүүст те энэ зүйлийг өгч чадах юм байна гэдэг нь өөртөө танин мэд явчихдаг. За тэнгууд дараа нь энэ танин мэдсэн зүйлээ бодит амьдрал дээр ингээд буулгаж ирэхийн тулд бидний ингээд нөгөө 5 метр хүчин бүр ингээд сэрэх буюу сүнсийн дотоод ертөнцөө ойлгоогүй байх үедээ гадна ертөнцөөс авсан бүх мэдрэмжиндээ ингээд түгжигдсэн байдаг байхгүй. 5 метр хүртхүүнүүд маань. Тэгээ энэ төөрөгдлийг айлгаж дотор ертөнцийн тэр маш нарийн мэдрэмжүүдийг амьдрал руу ингээд гаргаж сурахын тулд бид нар яах аргагүй мэдрэмж гэж яриад байгаа. Одоо энэ нүүд чихэд ч бүгд тарихтай холбоотой тийм. Ерөөс ингээд нөгөө оюун бодол үүсгэж хүний ингээд нэг махан бич өөр нэг юм хөлөгтөн одоо юм механизм аахгүй. Тэгээ энэ дотор бидний сүнс гэдэг оршихуу энэ одоо махан биеийн дотор суурилж тээ яг ингээд бүх юм нь одоо ингээд ан цавгүй тохирч ажиллаж идэг. Тэгээ энэ тохиргоон дээр ингээд алдагдлаад үсэх буюу одоо сүнсэнд ийм дотоод гажилтууд, эрчим энергийн хаалтууд тэгээд ийм цаанаасаа ингээд нэг сүнсний чадамжууд гарахгүй байх эрчим энерги юм нөөц хоригдлууд энэ тэнд ингээд үүссэн байдаг. Тэгээ энэ нь яг ингээд дотоод ертөнц рүүгээ ороход бидний сүнсний олон төрлийн авалтын тууллаас үүдэлтэй. Сүнсний бүр анхдагч дээд үүслийн одоо сүүдэр гэж ярьдаг тий. Бидний ингээд нөгөө айц эсвэл ягаад ч одоо сүнсний тэр дээд үүсэл дээр бидний ингээд сүнсний юм програм шиг юм бичиж гин л та. Хамгийн дээд өгдлөө гаргаж чадах чадвар чадамжууд тэгээ тэр дундуур нь ингээд одоо доошлсаар ад хамгийн доод одоо тавтамжинд амьдрах өгдлүүд гээд. За эндээсээ ингээд бид нар ингээд ерөнхийдөө дэлхий дээр ингээд яг одоо бид нар сэрх хүртлээ хамгийн доодоор л амьдарч байна л та. Тэгээ эндээсээ ингээд өөрхөн сүнс рүү ороод тэр их олон үе давхрах хэмжээс олон төрлийн авалтууд тэгээд тэр болгон ч энэ дэлхийн бүхий л одоо төрлийн авалтанда уураг удмуудтайгаа хайлтсан хамааралтай тий. Тэгээ эн чинь ингээд нэг ёсондоо тэр их мэдээллийн сан сүнсээр дүүрэн буюу сүнс өөрөө тэр чигтээ энэ оршихуй ертөнц болчиход байгаа байхгүй. Яг бол дэлхий ч өөрөө асар их энэ олон оршиж байгаа од гарыг ертөнцүүдээс өөр хоорондоо мэдээллийн нэг одоо квант орон зайд ингээд бас нэг хэсэг болол байж байгаа. Тэгэхээр ингээд хүн өөрөө ингээд ямар агуу оршихуй юм бэ те энэ агуу оршихуйн дотор байгаа бидний нүүдэл чадвар энэ нарийн чадамжуудыг бидний 8 амьдралдаа хэрхэн гаргаж амьдарч болох вэ гэдэг тал дээр ингээд манай сургалтууд явагддаг. Тэгээ энэ дээр явагдаад энэ чадамжаа ингээд нээх тал дээр бид нар одоо мэдрэмж рүүгээ энийг оруулж ирэх гээд хүртгүүгээрээ гаргаж чаддаг болохгүй тий. Одоо манайхан ч ингээд ер нь нэг нөхөрлөлийнхэн болоод тэгээд аль болох өөр хооронд дотор тий нэг хүнээс ингээл ухаад мэдрээд үзэхэд ямар их чадвар өгөгдлүүд гарч ийн. Тэр чадвар өгөгдлүүд гаргаж сэрэхийн тулд яах аргагүй заавал дэлхий дээр үйл хийж гарч ирдэг. Тэгээд энэ маягаар ингээд бид хэд
одоо өөрсдийн нөхөрлөл гэдэг зүйлээ бүтээх гэж 1 сар явлаа. Буюу галаа бүтээх гэж тий. За өргөөгөө одоо томруулж үйл ажиллагаагаа тэлэх. Тэгээд сургалтууд маань бас яг энэтэй холбоотой ингээд үйл ажиллагаанууд маань өөрчлөгдөж ховсох. Яг энэ 1 сарын хугацаанд ингээд ер нь бүхэл бүтэн EV-ийн нөхөрлөл гэдгийг босгож ирээд энд их хүчээр нэгдсэн одоо бидний чадвар чадамжаар одоо орж иж байгаа сургалтанд ирж байгаа хүмүүсээ сэрэх. Анх бол бидний сургалт ингээд эхлээд ухамсараас ирж ирсэн учраас ухамсарын л хүмүүст өөрчилж өгч чаддаг байсан. За дараа нь мэдрэмжэн дээрээ бид тэр ажиллаа сурцсан байхдаа тэр ухамсар мэдрэмж хоёулангийн хүний тэр дотоод ертөнцийг чөлөөлж сэрээснээр тэр нь гадна амьдралтаа бусдыг яг тэр одоо мэдрэмжээр ингээ ойлгож мэдрэх тал дээр ажиллаж бидний ингээ хүрээд хэлж ирсэн. За одоо болохоор бүр ямар болчиход байна гэхээр энийг амьдралын хэв дадал гэдэг зүйл рүү буулгаж оруулж ирж байна. Өөрөөр хэлбэл дотор ертөнцийг нээчихсэн бол энэ нь одоо ил амьдралд хэвийн үзэгдэл шиг ингээ тэ бидний зүрх хийх ёстой ажил мэтэр гарч ирэх ёстой. Урд нь бол бид чинь зүгээр л нэг юм хувь хүн гэдэг ойлголттой байсан бол одоо энэ сэрж байгаа сүнснүүд энэ гадагшаа ингээд хэв дадлаар тий бусдад одоо зүгээр л бусдад ингээд нөлөөлөх юм эрчим энерги дотоод эрчим энергиудээ удирдах сурж байна. Тэгээ энийг ашиглаад амьдралд амьд сурах гэж байна бид нар. Одоо өөрөөр хэлбэл бөө эдтэн шидэнгүүд тий гэл хийхээр хүмүүс шидэ зүйл чадамжаа үзүүл. Яг бол бидний энэ чинь хүний дотор ертөнцөөс нь хувьсгадаг учраас тэр хүний дотоод өөрчлөлт амьдралд ингээд гарч ирлэх чинь өөрөө бас нэг юм ажиглалт санамсар сэнэмсэр дээр байж тэрийг олж хардаг байхгүй. Ямар ч ажиглахгүй явдаг хүмүүс нэрээ би нэг битсэн чинь ингээд өөрчлөгдсөн юм шүү дээ. Нэрээ би чинь ингээд увсцсан юм шүү дээ тий. Тэр бата бидний энэ хувьсэл хөгжлөөс болоод зүгээр л гэрт минь байгаа хүмүүс хүртэл өөрчлөгдөж байна. Тэр бата удам хүртэл өөрчлөгдөж байна. Тэгээ бид нар одоо яг ингээд энэ өөрсдийн сүнсээ ингээд бодит амьдралтай бүр ил ертөнцөд буулгаж ирээд тэр сүнсээрээ амьдардаг. Урд нь бол бид нар айцаараа сүнс маань айцанд баглагчаад айцаа амьдарч ирсэн шүү дээ. Одоо болохоор бид нар айцгүйгээр шууд сүнсээрээ бүх чадвар чадамжаараа өгдлөөрөө бүр энэ амьдралж амьдарч сурах гэдэг. За тэгээ энэтэй холбоотой сургалтууд одоо эхнээсээ явагдаж эхлэв. Бид тэр ингээ үйл ажиллагаа эзэгцэрсэн. Яг тэгвэл яг өргөө маань ингээд далдад ингээд үйл явц өрнөлттэй байх үедээ угаасаа сургалт авдаг. Хэсэг ингээд чадамжаар нээж өгдлөө өөрийн болгоод bijүүлж хүмүүст ингээд бүр бодит өөрчлөлт өгч чадах хэмжээнд ирчээд сургалт авдаг. Тэр энэ удаагийн одоо 7 хоногийн сургалтынхан бол нэлээ өөрөө өгөөж өөртөө мэдрэх тэр ангийнхан байх болно. Тэгээд 7 хоногийн сургалтандаа сууж эхлээд сүнсээ үлэмжшөөрнө. Энэ сүнс нь амьдралд хэрхэн гарч ирдгийг тэрийг бидний энэ туулсан бүх туулалт нэг ч ингээд одоо гаднаас сурсан юмараар заадгүй дотор өгдлөөрөө л заа. Бүрэн туршлагаараа зан тий. За тэгээ энийгээ сурч аваад даалт ертөнц гэж байдгүй юм байна. Бүгд ил болох боломжтой гэдгийг ойлгоод хүлээмжшөөрөөд ингээд эхний 7 хоногт дотор ертөнцөө нээж ил гаргах тал дээр ажиллана. За 2 дахь сургалт маань болохоор 1 сарын сургалт гэж байгаа. Энэ дээр цэвэр тэр ил гарах сүнснийхаа одоо тэр ил гарахад саад болоод байгаа гацаанууд яадвал ингээд маш хурдан хувьсэл өгчдөг байхгүй юу? Энэ хурдан хувьслыг хүлээж авахын тулд бид нар энэ тархины ихтгэл үнэмшлүүд, энэ сэтгэл хөдлөл тэ энэ өөрийн одоо энэ хэв дадлыг энэ гацаануудаа бид нар илрүүлж олж ухаарах хэрэгтэй болдог. Яг бол дахиад энэ ил гарсан зүйлсээ бид нар энэ давтамжтай одоо суудсан үзэл бодлын сэтгэл хөдлөл хэвийн дадлын энэ донтолтын давтамжаасаа болоод бид нар буцаага сүнсээ хураачих боломжтой. Тийм учраас энэ дээрээ бид нар 1 сар ажиллаж жинхэнэ өөрөө өөрийгөө эрхчлэн өргөх тал дээр нь цэвэр бие даасан маягаар гэхдээ бас одоо хөтчлөөд замчлуулаад тий бидний хийдгийг эрчим энергийг ил далд ертөнцийг холбох энэ одоо энергийн үйлүүд гэж хэлэх юм уу? Эрчим энергийн үйлүүдээр. Яг бол хүн гэдэг өөрөө тэр чигт эрчим энерги байхгүй. Тэгээ бид нар энийг нарийн төвшөнд нэг мэдрээс урсан учраас тэрүүгээр чөлөөлж байгаа.
Тэгэхээр ингээ хүн одоо жишээ ингээ хичнээн тархиараа дотор ертөнцийн хүлээтэй хахад тийм. Тэгээ ялангуяа одоо дэлхийн давтамж өөрчлөж байгаа. Яагтвэл бидний ингээд одоо хийж байгаа бол дандаа дэлхий дээр явдаг. Гэхдээ нэг хэсэгхэн хүмүүс дэлхийг өөрчлөж байгаа юм хэрэг үнэхээр өөрчилж болдог. Яагаад гэвэл бид нар чинь ингээд одоо өөрсдийн ертөнц рүү орохоор зүгээр дэлхий рүү очдог бахна штэ. Гэтэ дэлхий рүү орох байхдаа өөрсдийн сүнсний онцлог чадамжаараа ордог. Тэгээд дэлхийг засах замаар сүнснүүд маань өөрийгөө зэгцэлдэг. Зэгцэрсэн сүнс энэ дэлхий дээр дэлхийн дайтай амьдрах боломжтой болдог. Энэ үед хүн сая хувь хүн өөрийн бие үзэл гэдэг юмд сарнаад сая сүнсний тэр агуу одоо бүхнийг багтаах чадвар бүгдэд бүхнийг өгөх тэр боломжууд нь нэгдэж орж ирж байгаа хэрэг. Тэгээ энэ чинь өөрөө ингээд маш их одоо бүрэн хувьслын үр дүнд явдаг. Жишээ нь ингээд авалдаа яжаа дэврэхэ болоод хувьсч байгаа зү тий. Тэрэн шиг бид нар ингээд яг ингэж бүтэн хувьсч байгаа хэрэг. Энэ хувьсэл гэдэг зүйлийг хүлээж авахын тулд яах аргагүй бидний ухамсар мэдрэмжийн хүчтэй тэлэлтийг хийж чадсан л энэ хувьсэлд хүрч чадчих. За тэгэхээр одоо манай сургалтын ингээд арга барил бол бүтэн хувьсэл гэдэг зүйлийг хүмүүст өгөхийн төлөө одоо манай хамт олон явж байна. За тэгээд өнгөрсөн сарын хугацаанд бид нэр өөрсдийн гэсэн одоо галыг босгож ирэх маш их галын үйлүүд явсан чинь галын үйлүүд маань юун дээр явсан гэсэн чинь Монголыг босгох үйл дээр явсан. Монголыг босгох үйл маань болохоор удам дээр явцсан уу? Тийм, өөрөөр хэлбэл нөгөө одоо Биецад Грэцад Турец гэдэг үг гэдэг шүү дээ. Бид нар Биец ингээд сүнсээ үлэмжшөөрөөд сүнснийхээ өөрсдийн гацаан дээр ингээд ажиллаа явуулсан чинь өөрөө ирэхгүй бидний энэ сүнс чинь энэ дэлхий дээр ээж аав хоёрын удамын эрчим энергийн тэр дундаж дээр бидний сүнсний онцлог өөрөө бууж орж ирж байна. Чин одоо ингээд миний сүнс бол ингээд ухамсар тэлэх мэдрэмж тэлэх. За энэ телсэн энэ хоёр одоо зүйлийг ухамсар мэдрэмжээ бодит амьдрал дээр хэв дадлаараа тэлэх тал дээр бусдын сүнсийг ингээд эрхчлөөнд үүрэгтэй өвгдөлтэй ингээд одоо чинь байж ингэж бодоход би энэ дэлхий дээр яг тийм одоо ээж талаасаа өндөр ухамсарлаг суртай утамд аав талаасаа болохоор яг ингээд нэг тийм одоо нэг шилийн сайрууд байдаг штэ. Өөрөөр хэлбэл юм одоо хөх чанын удам гэж ярьд юм уу? Аавын удмыг ингээд судлаад үзэхээр хөх чан аваад байхгүй. Тэгээ тэр нь яад ингэсэн чинь одоо энэ одоо удам дороотод байгаа тэр үйл явцуудыг буюу хувь үзэл тулгуурлаад тий ингээ хувиа бодоод одоо хит өөр дээр төвлөрсөн энэ үзлүүдийг ингээ тараагаад сарниулаад яг бусдын төлөө гэдэг энэ үзлийг ингэж босгож ирдэг. Тэрийг ингээд цорчилж дээш нь өргөдөг удам байгаа байхгүй. Тэгвэл ийм удмын өвгдөлтөөр миний зүс орж ирэхээр сая би энэ ажлаа хийж чадна. Тэр өөрөөр хэлбэл бидний сүнс энэ дэлхий дээр яг тохирсон удамдаа тохирсон өвгдлөөрөө орж ирэхин тулд бууж орж ирээд өөрийгөө засаж дуусан гутаа аргагүй ирэх нь удмаа засах үйл рүү шууд орж. Удам засагдана гэхээр л ерөөсө дэлхий засах үйл рүү ингээд аяанда хөтлөөд тэрэн дээр төрөө засах буюу дэлхий ч өөрөө ингээд дэлхийн өрхийн ингээд нэг одоо энэ бүтэц улс орон болгон дээр тусч ирж байгаа учраас яхахгүй тэллүү орчиж. За ингээл удмаа засах үйл рүү ороод удам засна гэсэн чинь Монголыг засах үйл болол урд нь ч бид нар ингээ ухамсараар нэг явахтаа хийдэг гэсэн. Гэтэ энэ удаад бүр үнэхээр тэг ингээд Монгол улсынхаа энэ бүхий л одоо хамгийн ингээд унтсан болгонлоо гүн рүү ороод тэндээс тэ Монголын эр зоргийг чөлөөллөө. Монголын одоо энэ төр засгийн үйлүүдийг чөлөөллөө. Алтан уургийн үйлүүд асарч ирлээ. Тэр байтгаа одоо ингээд одоо монголчуудын тийм эр хүний суур өгдлүүдийг, эмэгтэй хүний суур өгдлүүдийг эр эмийн одоо арга бэлгийн тийм анхдагч их усүрийн өгдлүүдийг за тэгээд энэ том одоо соёмбууд тэгээд энэ хас тэмдэг гэдэл одоо ингээд нөгөө ерхий ингээд том одоо тэмдэг бидний ингээд нэг юу байдаг шүү дээ. Бэлэгдэл шингэсэн тэмдэглэлүүд байдаг тийм. Эдрийг одоо амьдлуулах үйлүүд эднийг зүгээр намлуулах.
Тэг зөөр гэрэг гэдэг маань өөрөө тэр чигтээ одоо энэ юулээ тусгаар тогтнол байлаа шүү дээ. Гэрийн бүтц маань. Тэгээ тусгаар тогтнолыг сэргээх үйлүүд гээд нарийн ярих юм бол тэр чигтээ бүр яг энэ дотор ертөнцөөс орж иж байгаа энэ мэдрэмжүүдээр үйл хийгээд яхахгүй ингээд хүмүүсийн дотоод хувцлыг хийх өөрчлөлт оруулахад бид ингээд нөлөөлж байна. За тэгээд энэ үйлийг хийж дуусаад Монголын одоо ингээд ярахаас хүмүүс за эдгээр одоо арай л гэж бодох бах. Тэгээ яг ингээд та нар ирээд өөрхөн сүнс рүү ороход бидний дотроос яг энэ үйлүүд хийгдэж байгааг та нар мэдэрнэ. Гэт нэг хэсэг бүлэг ингээд нэг өвчин тусцанд ингээд хий солиорсон одоо мөрөөдлийн багийнхан гэж ярьдаг ийм хүмүүсийн цуваагүй маа. Яг энийг бодтоор мэдрээд бодтоор энэ ирчим нэрийг үйлийг хийдэг тийм хүмүүс энд байдаг. За тэгээд явж бид нар одоо хуучин ирэн гэж яриад байгаа. Хуучин ирэнд монголчуудын маань ингээ хийж дүргэх хэвээр тэр удмын бүх үйлүүдийг өвөг дээдсүүдийнхаа бүх сүнс сүлдүүдийг тэгээ энэ болгоно ингээ дээш нь өргөж бүр ингээ монголчуудын өөдлөс буюу анхдагч өөдлөсийн төвшин хүртэл нь монголчууд яг энэ дэлхийн өөдлөсийн төвшингийн одоо өөгдөлтэй юм байна. Тэгээ дэлхийн бүх одоо хүмүүсийн дотоод энэ гений мэдээллийг агуулж идэв юм байна. Тэгээ энэ өгдлөөр дамжуулаад бүх одоо энэ дэлхийн хүмүүсийн одоо энэ ДНХ-ийн бүтцдэг тэр өөдлөсийн өгдлүүдийг сэргээх хүлгүүд явд юм байна. Гэх мэтчлэн ингээд одоо бид нар бол ингээд тархиараа санаанд оромгүй зүйлсийг сүнс маань ингээд хийд юм. За энэ болоод ингээд мэдрээд бид нар ингээд сүнснээсээ суралцаад тархи маань ингээд хөгжөөд хүлээн зөвшөөрөж яваад хахаар энэ тархины бүтц маань сүнсээ ингээд бүтэн агуулах хэмжээний чадамжтай болт юм байна. За ингээд сүнс маань одоо энэ тархиндаа бүтэн эзэн сууд юм бэ. Гэх мэтчлэн ингээд бүр ингээд санаанд оромгүй үлгэр домгийн юм шиг энэ зүйлсүүдийг бодит амьдрал дээр бийжүүлэх. Тэгэд энэ чинь ингээд бүр тэр нэг одоо судар модар одоо тэр өвөг эцэг дээдсийн тэр нарийн бүр тэр нэг юм нямбад төвшөнд биш. Бид нар ингээд дандаа мөн чанарын төвшөнд засах үйлүүд явж байгаа. За ингээд монголчуудынхаа дээд өгдлийг хамгийн анхдагч дээд өгдлөр үнгээс сэргээсний эцэст сая нөгөө эрен солигдох үйл явц. Урд нь бол ухамсаар явцсан байсан. Сая ингээд бүтэн мэдрэмжээр ингээд яваад одоо бүр хэв татал руу оруулж байна. Тэгэхээр хуучин өв соёл буюу хуучин бүхий л монголчуудын маань дээд өгдөл мөн чанартай хүртэл сэргэсний эцэст сая одоо шинэ нэгний дараагийн одоо тэр үйл явц өрнөл ухтаж аваад тэгээ тэр нь ингээд эрен дамнах үйл явц болоод тэгэд эренлөө ингээд орсон чинь бидэрт юу нэгдэж ийн гэсэн чинь за энэ удмын үйлээр дамнаад дарагдцсан удмын үйлгэрүүдээр дарагдцсан өвчин зовлонгуудаар дарагдцсан одоо бидний энэ шин үеийнхэн буюу өсвөр насныхан жинзээ үеийнхэн тэгээ нөгөө баг одоо балчир үеийнх одоо хүүхдүүдийн маань сүнсний цоо шин бид нар дурдхайн одоо мэдрэгдэж байгаагүй тэр төвшний энерги сэргэх боломж олж нэгдэж. За тэгээ энэ үглийг ингээ хийхэд бол хуучин үеийн шинэ үеийг хүлээн зөвшөөрж шинэ үеийн хуучин үеийг уучлж өшөөж ингээд энэ уучлалын ингээ агуу хоёр салбилцлын үглүүд бүр гүн төвшөнд мөн чанарын төвшөнд явж иж сая ингээд шинэ үеийн сүнснүүд яг одоо бидэрт иж чадал ирчин минер бүх юма үзүүлэх цаг нь болчих. Нэгдэж эхэлж байна одооноос. Тэгээд ингээд шинэ ирний шинэ ирчин минерийг ингээд мэдэрсэн чинь одоо энэ нь хуучин ирэн шинэ ирэн хоёрын хоорондын залгаа гүүрийн ажлыг одоо бид нар сая хийлээ шүү дээ. Энэ гүүрэнд ингээ явж эцэст нь хуучин ирний бидний тэ амиа авч сурсан энэ амийг хамгаалах дадал гэдэг маань шинэ үеийнхэн маань хүсээгүй нэгэн ч хувиа боддгоо юм байна. Тэдний сүнс нь ингээд нэгдэд ороод ирэхээрээ зүгээр л бүх дэлхийн түвшинд ийм хүчтэй сүнсүүд байна. Тэдний ингээд амиа хамгаалах суур туршлага нь олж өгч ин бидний хуучин ирэн. Шинэ ирэн бол тэр туршлага дээр одоо амиа хамгаалангаа бүх одоо дэлхийн ингээ бүх хүмүүст нөлөөлөх үз тийм хүчтэй сүнсний урсгалууд нэгдэж хүүхдүүдээс өсвөр үеийнхнаас.
За тэгээ энэ ирчимийн нэр нэгтгэхэр зүгээр л агуу хөгжүүлэх хувьслын цоо шин 90 үеийн мэдрэмжүүд орж ирж байна. За ингэж 90 солигдож хувьсаж хүний доторх ДНХ мэдээллүүд энтэй холбоотой үүдл эс хүртэл хангагдаж үүдл эс хүртэл ингэ шинжлэгдэх процессыг явагдаж иж сая бидний энэ бие организм одоо энэ бүх одоо ойлголтуудыг шинэлэг ойлголтуудыг хүлээж авах чадамжтай болт юм байна. А энийг ингээ хийгээгүй үед бид бол ингээд энийг хүлээж авах чадамжгүй бидний хуучин ДНХ. За ийм одоо үйл явцуудын ийм шинжилгээ өрнөлттэй холбоотой маш их хөлүүд бидний дотор сайн ингээд одоо бүтэн сарын хугацаанд л явлаа. Тэгээ одооноос цэгцрээд сургалтуудаа авч эхэлж байна. За тэгэхээр одоо 7 хоногийн сургалт маань одоо хизээнээс эхлэх гээд байгаа байлаа. Тэрний дараа сарын сургалтыг явах гэж байгаа шүү тий. Тэгээд дараа нь болохоор танхимын 10 хоногийн сургалт байгаа тий. Тий. Одоо энэ хүмүүс одоо яг урдныхаараа бас нэг хэсэг сая сарын сургалт авсан болохоор сарын сургалт асуугаад байна л да. Яагаад ингэж 3 хувач вэ? Тий, одоо л ерөөхдөө сургалт маань ба 4 хуваачаад байгаа л да. Одоо ингээд 2 өдрийн сургалт зарлж байгаа шүү дээ. Нэрээ тий. Тий, энэ сургалт болохоор яг ингээд одоо зүгээр л хүн ингээд өөрөө сүнстэй тий амьд байна гэж чинь сүнстэй байгаа гэсэн үг. Сүнсээ хүлээн зөвшөөрөх. Өөрийн ингээд зөв сүнсээ хүлээн зөвшөөрөх гэдэг үгэн дээр өөрийн дотор ертөнцид нэгдэх эхний ингээд алхмууд явж идэг. Тэгэд сүнс өөрөө ингээд маш айдас хүчтэй одоо энэ шин гэрнлөө шилжихийн тулд тий нэлээд цэгцлэгдэж цэвэрлэгдэх эрчим энерги одоо солио эрчмүүд ингээд ангаагдах сүнс ангаагдах сүнс чинь ингээд ухамсараар ангааж ийн сүнс ингээд хэв дадлаа үүсгэх ухамсар хэв одоо сэтгэл хөдлөл үүсгэх ухамсар тий оюун бодол үүсгэх ухамсар гэдэг юм 3 төрлийн ухамсар нь засагдаж тэрнтэй холбоотой чадамжууд нь ингээд сэргижиж сая бидний ингээд биеинд энэ хэв дадал сэтгэл хөдлөл маань ингээд зөвшөрж штэ үзэл бодол маань. Тэгээд дандаа дотоод сүнсний хамгаалтууд хийгдэнэ. Энэ 2 хоног дээр. 2 хоногийн сургалтад сүнсний хүлээн зөвшөөрөлт ангаалт хийлгээд дотоодтой холбогдох дээр төвлөрж байгаа. За энэ сургалтанд маань яг энэ тал дээр мэргэсэн 3 багш маань ажил явж байгаа. За тэгээд дараа нь 7 хоногийн сургалт бол бүр тэр чигтээ далд ертөнцийг одоо ил болох тал дээр ингээд нэлийн хүчтэй мөн чанарын сургалт явагдана. За энэ дээр бүр ингээд бие дахад бэлэн болцсон тий. Мөн чанар гэж юу юм? Бид нар юу н цаана ухтаа хийн гэдгээ хүмүүс ойлгоно. За тэгээд тэр уг чанараа сэргээхин тулд өөрийгөө олж илчилж гаргаж ирэхин тулд 7 хоног явлаа. Энэ үед дотор ертөнцтэйгээ ингээд одоо шууд холбогддог болсон байна. Холбосоо мэдрээд өөртөө харьцаад мэдрээд харьцаад зүгээр л эхний 2-3 хоногоос ахуулаад хүн шал өөр болж эхэлдэг. За тэгвэл дараагийн сарын сургалтын түрээ ирсэн бие даан сүнсээ бүтэн ил гарахтаа бие даан хүмүүс. Хүмүүс одоо бие даан гэхээр одоо яа гэсэн үг вэ? Одоо урд нь ингээд бид тэр бүх юмтай харилцаа амралтай амьдарч штеп. Зүгээр л ингээд өөрсдийгөө засан гэхээр хин нэгэн одоо засал дээ ганданд ном уншуулах ч юм уу хин нэгэнд залруулах ч юм уу тий эсвэл хин нэгээр үзүүлж харуулад замаа залах ч юм уу өөрсдөө шийдэж чадахгүй байхгүй. Заавал хүнээс хамааралтай байна. Заавал хүнээс хамааралтай. Тэгэл нэг юм ий гэхээр тэнд ч нэг одоо өөр хүүхдээс хамааралтай энэ ч нэг нөхөр сүдрээсээ тэнд ч нэг хайртай хүнээсээ гэл ингээл нэг тэр бүх юмны ингээд за энэ ч нэг багшаасаа тэнд ч нэг ээж аваасаа гэл ингээл ерөөсөө хүн гэдэг юм чинь тий өөрөө дотоод хүчээ хаагаад чадамжаа ингээд мэдхгүй учраас тэр бүх зүйлээ гаднаас ингээд хин нэгэнд итгэл өгөөд хин нэгнээс ингээд тусламж аваад бүтэн ингээд гадагшаа ингээд харцсан байгаа байхгүй. Энэ бүх халзан хамаарлаад бүрэн ингээд суллаад бүх юмыг өөрлөгөө тусгаж эхлээд одоо миний амьдралын бүх хүч шалтгаан миний сүнсэн л байсан юм байна гэдгийг ойлгоод сүнсээс ч эхлэх хүлээн зөвшөөрч эхлэх. Нэгдээ хийгдсэн үйлүүдийг тий одоо бодит юм зүгэл болгохын тулд гацаануудаа хүлээн зөвшөөрөөд тавируулах өөрхөн дотор байгаа ингээд нэгдэггүй ертөнцийг нээхийн тулд бид нар ингээд сүүдрээ хүлээн зөвшөөрнө гэж ярьдаг байхгүй юу?
Өөрийнх нь дотор байгаа бүхий л өөрөөсөө нууцсан болгоно илчиж гахтал дээр ажиллана 1 сар. За энэ нь болохоор ингээд бие систем гэдгийг ойлгох буюу одоо энэ генийн түлхүүр намын агуулгыг уншиж судлах замаар тэгээд давхар манай багш нарын ингээд одоо өөрийнх нь бие системийг ойлгож замчлах юм хөтөлжилсэн хөтөлбөртэйгээр тэгээд давхар юм эрчим энергийн чөлөөлтүүдтэйгээр давхар өргөөнд бас ингээд сарда 2 удаа ирж ингээд бит байдлаар явах тийм сургалт. Тэр 7 өдрийн сургалт маань онлайнлаа. 2 өдрийн сургалт маань бит онлайн солигдож авна. Гадаадынхныг хамруулахын тулд одоо 1 сарын сургалт бол онлайн. Тэгээд бит 2 сарда 2 удаа л өргөн дээр ирэх нь. Босод үед нь дандаа онлайн байдлаар өөр өөртөө нүүр тулаа явна гэсэн. За энийг ингээд дамжиж чадсан тий өөртөө итгэлээ авсан хүмүүс дараа манай нэг 10 хоногийн бит сургалтанд сууж байна. За энэ сургалтанд бол бид нар яах аргагүй энэ одоо сүнсний үлдэгдэл эрчим энерги рүү орж цэцлэгдээг хүлцэн нарийн ширээнүүд ингээд янзлж өгдөг. Хамт хийх удмын үйлүүд орж ирдэг. Өөрөөр хэлбэл энэ бит сургалтын дээр удмаа цэцлээд төрөө буюу дэлхий рүү ороход бэлэн болно гэсэн үг. 1 сарын сургалтын дээр өөрийгөө босгож ирнэ гэсэн үг. За тэгэхээр ерөнхийдөө бол манай сургалтын төвөөс одоо шаардлага бол 7 хоногийн сургалтанд заавал хамрагдсан байх хэвээр. Тэр нь сардаас усна биттэй орно. Энэ дамжлагуудыг заавал дамжиж шүү. Заавал дамжина. Яг бол энэ хооронд энэ дард байсан ертөнцийг ил болгох туулал туршлага явж байдаг. Бид ингээд 10 хоногт ирсэн хүмүүсийг дорн зэгсэлж чадна. Гэхдээ тэр хүмүүс туулан дутчихдаг. Тэр заавал энэ дамжлагыг авч яваад битэд хамрагдаад ингээд сүулт нь удмаа тэгшлээд зэгцлээд болсон хүмүүс цаашлаад одоо өргөөний энэ нөхөрлөл буюу эрхчлөө гэдэг юм манай үүсгэсэн гал байдаг, нэгдлээдэг. Ийшээ орох эрх нь одоо бэлэн болсон хүмүүс нэгдэж орж байгаа. За энэ жинхэнэ ингээд нэг шижгэнсэн дотоод ертөнцөнд нэгдсэн одоо энэ яг дэлхий дээр ингээд ил тал үйлүүдээ хийж яадаг. Яг энэ үйл явцыг энэ аим амьдралууд нийгэмлөө бусдад ингээд түгээхэд оролцоо явж байгаа хүмүүстэйг нэгтгэх юм. За ийм замаар л явж байгаа да. За тэгэхээр өөр чи одоо нэг яриад хаар нэг юм үлдсэнгүүд те гол сэдв болоо яг сарын дотор юу болов гэдгийг ярьчлаа. Тэгээд одоо сургалтаа буцаад маш олон хүмүүс сургалт асуусан байсан бутаас сургалтаа одоо сургалт зарлагдаад эхлэе явж байна. Тийм. Тэгэхээр сургалт бол уламжлалт чанарчаад тахна шүү дээ. Тийм. Тэгэнгүүт одоо өмнө нь 7 хоног сууж исэн хүмүүс одоо энэ 7 хоног суухад энэ хоёрын ялгаа асар их ялгаатай байгаа шүү дээ тийм. Тэгээ яг ингээд дотоод ертөнцийн бүрэн ингээд нэгдээд энэ чадрууд бодит амьдралд гараад эхлэх энэ агшинд одоо бидний эрчим энергийн чадамжууд гэсэн чал өөр болчтой юм байна. Тэгээ бусдад нөлөөлж үр дүн гаргах нь чухал болчтой юм байна. Тэгээ одоо энэ 7 хоногийн сургалт маань болохоор зүүмээр явна. 7 хоног дарааллаад явна тийм. 28-аас 11 цагийн хооронд орчим 3 цаг орчим. Тийм. Хичээл болохоор нэг сар хадгалагдана. Одоо видео контент ч одоо өдөр зүүмийн хичээлүүд маа тийм. Тэгээд дараачих нь хичээл болохоор тухайн үедээ сарын дараагийн 1 сарын онлайн хичээл маань зарлагдаад явах. Яг 7 хоногийн сургалт зарлагдсан дараа сарын сургалт зарлагдана. Тийм. Тэгэхээр энэ дэр одоо дахиад хэлэхэд бол 7 хоног суусан хүмүүс яг дараачихаа тэр сарын хөтөлбөрт суух нь шүү дээ. Тэр бас урд өмнө ингээд нэг тэгэхээр одоо энэ тийм шүү дээ. Энэ суухаас дахиад энэ суухаас аргагүй наа. Тэгэхээр одоо нэг дараагт нь сууч ихээр ч одоо энэ 7 хоногт амжаагүй хүмүүс бол ахаад бүр сарын дараа ахаад сар 10 хоногийн дараагийн бүр нэлийн удаж дараа чинь 7 хоног суух нь болох гэдэг шүү дээ. Тийм шүү дээ. Тэгээд сургалтуудын маань онцлог байгаа шүү дээ. Зүгээр нэг онол заагаад явдаг байхгүй. Бид хэд чинь ингээд шууд эрчим энерги дотоод ертөнцтэй нарцаа явж байна. Маш их чөлөөлөлтийн үйлдэлтэй. Тийм. Одоо энэ хичээлүүд ерөөсөө давтагдахгүй байгаа шүү дээ. Тэгэхээр ерөөсөө яг тийм онол одоо юу гэдэг нь яг тийм нэг системийн дагуу явдгүй. Яг тухайн үеийн тэр
цаг хугацаатай уялдуулаад тэр ирсэн сүнснүүдтэйгээ харьцаад явждаг тийм. Тийм. Тэгээ сургалтанд маань ингээд ямар хүмүүс суух хэрэгтэй юм гэхээр одоо тийм бөө улаачлах гэдэг хүмүүс суухгүй шүү дээ. Нэг хүмүүс тэгэл нэг ингээл яхаар даалж ертөнцгээр бөө юм байна улаачлах юм ингээд боддог. Энд чинь зүгээр ингээд өсвөр насны хүүхдүүд сууж болох байхгүй юу? Чи ингээд чөлөөтэй. Яг бол зүгээр л өөрийгөө олж нэгийг хүссэн. Одоо байгаа амьдралаасаа илүүтэй асар адал явдал ихтэй. Нэг өдөрч уйдах завгүй. Одоо жинхэнэ өөрөө өөртөө нүүр тулахыг хүссэн хүмүүс. Дээрээс ингээд сүнсний сэрэлт гэж нэрлэдэг байгаа нэг юм өөрөө ирэхгүй даалт ертөнд сонирхдаг болсон. Өөрөө ирэхгүй ил амьдралд тархиараа явж хүчрэхээ болсон. Тэ дотор ертөнцөөс нь тэр чигтээ сүнсний юм одоо амьдрал нь тулгагдсан. Энэ донд яахаа мэдгээ гацсан. Тэ хаашаач чад нэмэргүй болчихсон. Өвдөө завчихсан. Одоо учир нь алдахгүй өвчний шалтгаануудтай. Тэгээ энийг сүнсний өвчин гэж шахаа гэж яддаг байхгүй бид. Сүнс зэрэгэд л байж чадвалаад сүнс чинь танаа бие ч удирдах байгаа юм. Тэгээ сүнс чинь дотроос чи янз бүрийн мэдрэмж өгч байгаа. Тэр одоо ингээд даалтны өдлөөдөө учраа олохгүй имиж хангаагдахгүй явж зүгээр л энгийн засал хийхэд л даалтан зүгээр болчих штеп. Гих мэтчлэн одоо нэг биеийнхээ учраа олохоо болцсон хүмүүс. Биеийн болон сэтгэл санаа сэтгэл санааны одоо готролд орсон хүмүүс. Гэхдээ ер нь бол ингээ яаж ч үүдсэн, яаж юу ч тохиолдсон. Тэгээ уучраа олж чадахгүй байгаа хэн бүхэн энэ сугалтанд ороход л уучраа олдог бол. Тэгээ ерөөс урд нь бол яг энэ арга амьдрал дээр амьдралаар одоо нэг тархиараа шийдээд байсан асуудлууд маань бүр шийдэж чадхаа байцсан байвал энэ цаана сүнсний асуудал ирчээл гэсэн үг тийм. Одоо ер нь энэ шинэ ирэн чинь тэр чигтээ дотор ертөнц буюу сүнс нэгдэх ертөнц шүү дээ. Тийм. Одоо энэ шинэ ирэн гэдэг зүйл рүү бид тэрийг ойлгож тэгээ энэ ингээд нэгдсэн байгаа. Гэтэ энийг ингээд мэдэрч ойлгохын тулд та сая өөрөө сүнсээ нээх шаардлагатай болчиход байна шүү дээ. Тэгвэл таны сүнс хуучин эрдэнэ тохирсон хувиа удах, амиа удах айц цэвэрлсэн тэр арга барилаасаа салж чадахгүй тэр догтлолтоосоо. Тэгэхээр энэ одоо 90 солигдох энэ акшн гэдэг чинь өөрөө маш хэрчим энерги татамжийн зөрүү хүн болгоны ингээд тулж тэгээд тулгамцсан асуудал болж орж ирж штэ. Тэгэхээр хуучин давтамжтайгаа шинэ давтамж руу орно гэж байхгүй. Тэрнээс гарахын тулд та заавал над үзэл бодол чинь өөрчлөгдөж, сэтгэл хөдлөл чинь ангаагдаж, хэв дадал чинь шинэ энэ амьдралын хэв дадал зогцож байж орох хэрэгтэй юм. Энийг л сүнсний сэрэлт гэж яриад байгаа байхгүй. Зүгээр давтамжийн зөрүүний солилцол, шилжилт хийж байгаа үе. Тийм. Тэрийг ингээд одоо ойлгохгүй улмаас яг одоо энэ одоо нийгмийн хурцдмалт асуудлууд, стрессүүд тий ингээд учраа олохгүй одоо энэ бүх донтолтын одоо хүнд донтолтын аргууд ингээд нийгэм төгж гин хүн болгон өөрийнх нь дотроос ингээд аюулын арганд илтэж штэ. Аюулын арга гэдэг хүн болгоны дотоод айц хүчтэй сэргэж гин. Сүнс яадгүй энэ айцын энэ өндөг шиг юмнаас хагараад салаад тий эрхчлөө хүсэж гин. Тэгээ эрхчлөө хүсэж байгаа энэ эрэнд тий бид нар ингээд хумаатай яваад ахаар чинь дотоод зөрчил гэдэг юм биднийг байлгаж суулгах эцэггүй болгоно. Энэ зөрчил чинь бидний махан биедээ гачд ирэхээр эссэн шидийн өвчлөл болоод орж ирдэг шүү дээ тийм. Сэтгэл зүйдээр нөлөөлж наа тэнгууд амьдрал руу арга амьдрал руу орчоор бас тэр чинь угаасаа дотоод байгаа зөрчил яг ийл гарч ирж байгаа болохоор тэр одоо юу гэдэг ирчүүдэд бол тэр мөнгө санхүү одоо юу гэдэг тийм гэр бүлгээл 9 шидийн асуудал ер нь ингээл шийдэгдэж чадахгүй урд нь шийддэг байсан асуудал байна. Шийдэгдэж чадахгүй төвшөнд ирэх юм бол энэ ерөөсөө яг энэ сүнсчин сэрчээд байна. Одоо на тархиараа амьдрах чинь өнгөрсөн. Одоо чамааг ингэж амьдруулахгүй гэдэг дээр ирцэн л гэсэн үг. Тийм шүү дээ. Ингээд бүр одоо нөгөө бид нар чинь амьсгал боогдохоор амьсгалах шаардлагатай болно тийм. Зүрх хаах гадахаар зүрхээ цогцлуулах хэрэг гарна. Яг тэрэн шиг ийм одоо тулгамцсан асуудлууд эрчим энергийн хувьд бид нар тулаад ирчлээ. Тэгэхээр одоо энийг ойлгуулахын тулд заавал сургалт явуулахаас өөр аргагүй болчиход байна. Тий одоо яг ганцаараа явна хэрэг айгүй хэцүү байхгүй юу? Цаг хугацаа их туулна тэгээд энэ чинь зөв буруу алдаа оноо их гарна, ухрна, буцна.
Хуучин 90 ч одоо найз гэдэг юмнаас болоод бид тест амин хуваач гэж зүр харахгүй амьдарч илээ шүү дээ. Хүлэгдээд. Бүх юмнаас тусгаар болж. Одоо шинэ нэр нь чинь хин хамгийн их айцаа тавьж айцгүй амьдарч чадна. Тэр хүн шинэ нэрэнд одоо нөгөө нэг жинхэнэ одоо тухайн акшн тий. Жинхэнэ гэдэг нөгөө орчноо мэдэрнэ гэдэг шиг тий. Яг тэнд ингээд жинхэнэ эд хийж өрнүүлэх бүтээх чадамжаа ашиглаад яг энэ шинэ нэрэнд бүх юмны эхлэл тавьж байгаа үед жинхэнэ байр суурь олоод тий. Анхнаасаа ингээд нэг хүчээ аваад босч ирэх тэр чадамж тэхийн тул заавалжгүй айц болгоноос амжирх хэрэгтэй болж байгаа. Тэр айц дээр суурилсан үзэл бодол, хэв дадал. Тэр айц дээр суурилсан энэ сэтгэл хөдлөл хангах хэрэгтэй. За энэ хүрээд подкаст өндөрлөх дуусах уу? Тэгээ манай сургалтад шинэ нэрний шинэ хүнийг бэлдэнэ. За тэгээ шинэ нэрэнд хамтдаа бидэнтэй орохыг хүсвэл одоо бидэнд хандараа тий маш их энгийн аргаар энэ болгоныг ойлгуулна. А бидэнд тийм одоо нэг хүндэрсэн нөхцөл боломж тий урд одоо маш их тийм түүх мөх соёл судлах шаардлага байхгүй. Яг үл бидний төвшин болохоор ийм эрчим энергийн төвшинг ашиглаад одоо алхим гэж ярьдаг шүү дээ. Эрчмээр хуурах замаар бид нар дотоод ертөнцөөр нь энэ нэрнлөө шилжүүлэгч нар. Тэгээ одоо бидний ингээ байгаа бүх зүйл чинь ерөөсөө эрчим шүү дээ, тий. Үг яриа эрчим, энэ дуу аваа, одоо бидний хилээд байгаа энэ сүнс, одоо энэ бодит биет одоо бүх зүйл одоо нэгтэрсэн эрчмүүд л биш шүү дээ. Тэгээ энэ дээр л ерөөсөө бид нар тоглолт хийж энэнийг ховсгож чинь хувиргаж чинь. Тийм. Шинэ нэрний хүмүүсийн чадамж чинь ерөөсөө л энэ дотоод эрчим энерги хүч чадал өгдлөө өөрсдөө удирдах чиглэл зурхад л байгаа шүү дээ. Тэгээ яг эрчмийн мэдэрч өөрөө эрчмээ ухамсартайгаар эрчмээ эзэн болох байгаа шүү дээ. Ухамсартай амьдарч сурдаг ирэн, ухамсартай мэдэрдэг, ухамсартай аашилдаг, ухамсартай ханддаг тий бүх юмд ухамсар гэдэг үг заалгагдсан энэ нэр байхгүй. Тэгээ ухамсаргүй ингээл нэг зовж амьдардаг тий ингээл бүр яаж амьдраад байгаа нь мэддэхгүй. Тэг жижиг тайрог дотор хэд мянган эргээд заваад биждэг тэр үе чинь өнгөрсөн шүү дээ. Тий өнгөрцөн байхгүй. Тэгээ бүх юм ингээд заавал ингээд нэг өвдгөөрөө мөлхөж тий амаараа шороо өмхөж бүх биеэрээ зовж туулдаг. Тэгээ тэрийг ингэж зовлонтой наргагүй хийдэг. Тэр одоо зовлон гэдэг зүйлийн одоо бүр ингээд дундаас нэг жаагаж үсэх юмсан гэж шаналж авдаг энэ хүчин өнгөрцөн байхгүй. Энэ одоо шилжээ шал өөр бүх юм аж ахалтай хүүхэд тоглож байгаа юм шиг тий зөв хүсэл тэмүүлэл гэдэг зүйлээ бүгдийн сул тавиад хүлээн зөвшөөрдөг. Тэр төсөөл одоо мөрөөдлийн ертөнцийг бодит болгож чаддаг. Маш хөнгөн эрчимтэй тийм ирэн эхэлж байна. Тэгээ энэ рүү бид нар ингээл хуучин болгоно хаяал ахва аваад шин рүүгээ хувирж орохоос аргагүй байхгүй. Одоо энэ яриад байгаа энэ одоо шинэ нэрний үед шинэ нэрэн дотор чинь хуучин нэрний хүмүүс цуг орцсон байна. Шинэ нэрний хүмүүс цуг орцсон байна. Тэгээ хувирцсан шинэ мэдэрч чинь хувираагүй хуучны завлан бүр зумгаараад улам өөрийнх нь араас ингээд баг дэлхий зүгтсэн юм шиг мэдрэгдэж эхлэх болно утгагүй. Яг бол дэлхий өөрөө хувьсаж хөгжиж байхад тий хувирч чадахгүй нь дэлхийн одоо тэр бүх зуурсан эрчмийг мэдэрч байгаа юм шиг тэгж бидэд нөлөөлөх цаг бас ирж байна. Тэгээ одоо эртнээс ингээ ухамсартайгаар шилжээ явах нь одоо бидний одоо дотоод өөртөө хийж байгаа өөрийгөө ингээ хайрлаж байгаа байдал нь энэ болох гэдэг шүү. Тэгээ өөрийгөө хайрлаад шилжсэн хүмүүс хүсэн хүсээгүй бусдыгаа хайрлаад шилжүүлж чадна. Тэгээ ядаж өрх гэрийн нэг хүн энийг хийцэн бахад бусдын дагаад өөрчлөлт тий. Удам нь дагаад сэхин. За гэх мэтлэн бид нэг ингээл тараад явах нь байна тий. Тийм. За өнөөдрийн подкастаа ингээд энэ үрээд өндөрлөё. Тэгээд манай YouTube хуудас гинэ. YouTube сувг. Бодлын эзэн. Тийм бодлын эзэн YouTube сувг, бодлын эзэн Facebook хуудас юм аа. Instagram дээр бас бодлын эзэн гэдэг байгаа. Энэ бүгдийг маань айл болох цааш нь олон хүн түгээж дэлгэрүүлж өгөөрэй. Ингээд дараагийн подкаст хүртлээ. Түр баяртай.